Тийм, no to Gonorrhea. Gonorrhea гэдгийг бичиж чадахгүй. Буруу ч. Би яг та нар ингэж хэлнэ гэж чи Бэктэй өвдгүүлчих шиг. Бэкийг ашиглаж үзсэн чинь. Бэк. You're too late, man. За, дахиад Jackbox эхэлж байна. Аа. Өчигдрийн дугаараас аа шах. Маргааш Ташаар хаан бог, хаан бокс. Бараг дараагийн дугаар нэг 2 3 7 хоногийн дараа орох. Хаан чипс ивент. Бид 2 3 7 хоногийн дараа ижилхэн хувцастайгаа суусаар. Харин бид нар хувцас ерөөсөө Ингэ зэрэг хаа чимсээс бол очих юм. За, тэгээ би Beku, Mighty Stein, Аа, тэгээ Killer галаа, тэгээд Beku 2 хантыг. Бэкүгийн 2. Томсог. Quick flash. Let's begin. Quick Flash гэдэг Манай манай би өөрөө нэг хальт харж ирсэн. Гэхдээ мартчихсан байна. Ямар ч байсан нэг хариуг нь оруулаад Quiz мэдтэй л юм байгаа. Quizтэй л юм байгаа. Аа, зүгээр инээдтэй хариулт бичээд нөгөө хамгийн суг шаснагаа. Тийм. Аа, хэр инээдтэйгүй гэдгийг санал өгөх юм байна л даа. Илүү инээдтэй. Монголоор шахам. Энэ бол Англиар. аймар сэтгэхээр Монголоор юм. За, монголоор гэх юм уу? Монголоор шахам. Sure. Хоёр л юм уу? Хоёр л юм. А, тэгээд өөр өөр нь хүмүүсээр нь комбинацлаад гардаг байхаа. Одоо санал өгөх юм уу те? Аха. Pussy хоёр. Pussy 2.0. Яг л энэ нөх гэж. Pussy 2.0 инээдтэй. Ее хин. Гашиж байгаа. Тэгээ яг хоёрдугаар pussy болгож ашиглах юм уу? Мэдэхгүй юм та. Greyhound Bus Company. Greyhound жишээ нохой шүү дээ, тий. Ха? Ногоон биш мөс юу нь гоё байгаа? Мэдэхгүй нөө. Хов хов гэж чи аймар not creative байгаа сте. Нохой байгаа сте. Тэгээ та нар монголоор бичээгээ. Би амар асуултаа буруу бодоод тэр өгцөн байлээ ер нь бол. Би нэг ойлгоогүй яг үнэндээ. Бэг ч шиг зүгээр л бэг гэсэн шатсан. Тэр Б хүртэл сонгож штэ. Come on. Би одоо бүх хариултан дээр бэк гэж бичиж, чи дандаа надад санал өгөх шүү зээ. Титиката. Хабаба. Лек тийцэн бүү. Хабаба гэж юу гэсэн үг юм? Титикака. Хаба баба гэжсэн юм аа. Хуба буба шүү нөгөө охины нэр биччихсэн юм аа уг нь. Лек тийцэн. Хойш. Юу гэсэн чи үг юм? Тити кака гэдэг чинь ингээд нөгөө юугаар германаар poop гэсэн үг байхгүй юу? Аа, тийм үү. Кака. Тийм. Чамайг яг ингэж бодсоныг мэдсэн бол би хэзээ ч хамаагүй гэсэн. That's the lamest answer. Ээ, killer. Not funny guy. Байлаа над. За, мань дараа чамд өгнө за. Тэгэхээр бэк гэж бичээрэй. Бүгдээрээ бэк гэж бичсэн шээ. Би угаасаа шал инээдгүй л бичсэн юм. Аа, оо нэр уцаар шүү дээ. Одоо галаа дээр бүүм pressure. Тэвчихгүй болоо. Одоо инээлгэх ёстой гэх. Инээгээд төхөө гэж. Гуйж ин. Гэхдээ гуйж ингээ бичсэн байх юм бол нэр инээнэ. Бичиж дуусгах дараа хэлэхгүй. Манай найз зөвхөн үзэж байгаа шүү дээ. Гуйж гэж. Okay, I hope you all made me proud. First off, why the fish in your aquarium hate you? Okay, use your device to pick your favorite. Загасны хоолойг нь шаагаад байгаа болохоор. Why the fish? Because they're outside. What? Гадна байгаа болохоор үзээ ядаад байгаа шүү. Оо, би хариултаа өгөөгүй байсан шүү дээ. Өгчихгүй. Нэг дээр л өгнө шүү дээ. Үгүй. Аа биш. 2000 оноо биш. Damn. 200. Энэ дээр нөө double даад байгаа шүү дээ. Аа, тийм үү. Тийм, double. Чи бас од өгөх байсан гэхдээ. Аа, creative л хариулт байсан. What a crappy doctor would say. Инээдтэй л байгаа шүү дээ ингэ бичгээр. Гэхдээ галаад өгчихөө. Нөгөөх нь галаа шүү дээ. Аа, тийм үү. Би өгсөн. Бэк гэж хэм бичсэн. Надаа яаж настаа чи бичсэн бол гоё л бас гэж байна. Ингээ хуваачихдаг юм те. Moving on. What did Adam and Eve really do to get thrown out of the Garden of Eden? За юу гэж бичсэн? Black. Анал бол гоё юм байна. А би түрүүн чам дээр саналаа өгсөн байсан чи 2000 ил ах юм шиг. Most awesome thing to say before you dramatic. Put the scarf over your shoulder. Хамгийн ойрхон амт. Бай гэж. Хамгийн ойрхон автобусын буудал хаана вэ гэсэн юм уу? Аа тэ. Ой хин надад өгч. Тэр нөгөөх нь бас надад инээ Тэнийг юм бичсэн байгаа. Аймар dramatically гээд аймар тэнийг масаж бас. Хамгийн ойрхон автобусны буудал хаа. Аа shit. Би галаа шиг боллоо. Зайл зал тэр бэкт нь өгдөггүй юм ч хэвээ. Хамгийн нэг тийм би байсан уу? Тий. This is round three. Last Last. Нулимс гарцсан шээж. this time. Same prompt гэж те. Here's your word lag task. А? Try hard, man. Try harder. Яа аймар хэцүү байна. Яг гоё юм орж ирэх гэж байгаа юм шиг яг тэр үед. Screw my hot stepsis.com. Screw найз охин үзэж байгаа зэг please. Screw and drive.com for drivers who wanna fuck. Screw driver зэг Screw and drive com. Com. For drivers who wanna fuck. slash Screw drill. Screwdriver.com drilled. Screw my. Зээлээ чи зүгээр санаа авчлаа. Award your silver medal гэнэ. Хоёр дахь санал өгөх юм шүү дээ. Аа. Э. Hot steps. Brace yourselves, here come those medals. Here's the Оо чи бичсэн юм. Чи бичсэн юм уу? Би зайл зэл. Let's see those medals and the points. Би ч та муухай өстэй юм. За ямар ч гэсэн галаагаас илүү бол дууслаа. Би өстой галааг ингэ бичсэн байх та гэж бодоод. Үгүй шаасан чи. Харин тийм. Yay. Oh no. Yay! Аа хаста хамгийн алиамстайгаар шагналаа. Алил алиа салбартай гэж. Top answer pussy point. Pussy 2 point энэ болгоо хийсэн шүү. Аа. Like tits and poop. Tits and poop. Дахиад нэг шаачих уу нэг. Пүпү гэдэг үг айгу. Пүпү гэдэг үг цаанаасаа л инээдтэй юм а тий. Outside. Because they're outside гоё байсан. Аа энэ best байсан. Аа наа. Э. За restart. Анал хийснээс болоод яалан гэлээ. Even Adam and Eve kick-лэгдсэн юм лээ. Тэр чинь хэн билээ? Бурхан хөвгөө шаашдаг лөө. Кутлаа. Аав нь. City, just throw your jacket anywhere. Яа, өмнөх winner нь харагдаад байгаа юм те. Яа аймар хогийн юм болчлаа. List. If this player had an underground club, the secret password would probably be blank. Okay, choose your favorite. Tropical гэж what the fuck. Гэж. Ма тариу юм ааши. Үгүй юун дээр гардаг шүү дээ. Brooklyn Nine-Nine дээр гардаг шүү дээ. Аа, нөгөө нэг юу болчиход нөгөө Нэг secret club руу ордог шүү дээ. Нууц ажилтан болчиход. Talk you'd get from a football coach who bet on the other team. Хамаагүй өстө гараад уу би та. Нөгөө бага өөрсдийгөө л гэж бод. Аа? Нөгөө бага өөрсдийгөө л гэж бод. What the fuck does that mean? Я, би өөрөө ч ойлгохгүйсэн. Тэгээ бодож бичиж байгаа чинь. Гараад ой би та гэж. Мөнгөтэй болчихсон юм чинь те. Carpooling, they should build a special driving lane just for blank. Time to vote. Forget carpool, they should build a special. What? Хоёулаа ойлгоогүй юм шүү. Одоо ингээд Blow job илүү утгатай санагдчих надад. Аа, өөрөө биччихээ биз дээ. Би санал өгч байгаа юм шүү дээ. Тийм үү? Мм. But still doesn't make sense. Одоо нөгөө нэг Driving lane. Driving lane blow job. Чинь Зөвхөн blow job хийдэг lane юм байлгүй дээ. Тийм. Үгүй, би ингэж ойлгосон шүү дээ. Ингээд нэг хоёр дахь инээ гэдэг шиг яг blow job хийлгүүлж явдаг lane гэж ойлгосон шүү дээ. Би бол ойлгоогүй. If he missed this shot, Luke Skywalker's backup plan to destroy the Death Star was big. <laughs> Fuck yeah. Яхаар Лея шахаар Darth а Death Star юм уу? Yeah. Үгүй, тэгсэн ч гэсэн. Энийг Бекийн гэрээтэй нэг хоёр ёстой байна. Ерөөсөө цаг байхгүй гэсэн. Scores for round one. Э, Инээдтэй биз дээ. Э, би хамгийн инээдэг нь болчихсон. Tropical. Now round За, two. come back хийнэ. Points and Come on the back. double. Oh, the drama. Double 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 trouble. Come on the back гэж. Try hard back. Хариултаа I'm trying hard. Please энэ гэж. I'm funny, I can prove it энэ гэж шээ. Ой, ямар гоё ичгэр юм бэ. Use a safety quip if you can't think of anything. Зүйл хариул. Энэ би сая зүгээр safety гэдэг дээр нь дарчлаа. Уг нь бол аймар гоё юм байх потенциалтай байгаад байгаа л ерөөсөө. Болохгүй. Энэ нөгөө нэг мод тариад тэнгэр лүү явдаг мөн үү? Би ч үгүй. Юу юм? Би арай их юм бичсэн. Аашиг. James and the Giant. Тэгвэл тест James and the Giant. Чи ингээ хоёр сонголттой оруулж байгаа юм уу те? Гүү. James and the Giant Testicle Beck гэдэг нэртэй байхгүй юу? What? James болон Giant Testicle Beck байхгүй юу? Чи үгүй санал өгөөч юм уу? Дарагдаг юм. Чи ингээд хоёр хариулт өгсөн байсан болохоор би чамайг яалаа. Нөгөөх нь их гоё хариуч байгаа. Is the secret blank room. Дангаараа testicle гэсэн бол би яах вэ? Аашлаг. Ready, set, The one thing they don't show you on the Pentagon tours. Sexual юм бичмээр boring шааж юм. Бичгээр гэж байгаас тий. Хантын юм биш үү? Нөгөөдөх нь Бек юм байна. Хэнд нөх юм. А, би өгөх юм шүү дээ. Ass licking room. Ass licking room нь л хариу байгаа зү яг шүү. Тэгээ би Чи тэгээ sexual юмаа бичихгүй байсан. Тэгэхээр чи boring ш тэгж ялж яасан. Анал гэх юм уу гэж. Secret Anal room гэж. Moving on. The top pop song of 1906, probably. Бүгдэн дээр нь sexual юм бичээд дажгүй байх боломжтой л байна. Say no to Gonorrhea. Gonorrhea гэдгийг бичиж чадахгүй. Буруу ч. Би яг та нар ингэж хэлнэ гэж чи Бектэй өвдгүүч шиг. Бекийг ашиглаж үзсэн чи. Бек гэдэг You're too late, man. Ашиглаж үзсэн чи. Support group for men who can't grow beards. Энэ гоё юм байна. За Respect. What the fuck is forklift injury? What? Forklift injury гэнэ. Тийм joke байд юм уу? Мэдэхгүй. Бек өөрөө л бичсэн биш. Би safety гэдгийг дарчихсан юм. Safety-г дарчихсан байхгүй А, тэгвэл цаанаас юм joke. Харин тий. Олигтой ч joke биш юм ямар сонин. Өөрөө ч ойлгоогүй юм шиг. Харин тийм. Хамт ойлгосон Safety шээ. ч ойлгоогүй. Let's see those scores. Ямар ч safe юм алга тэр. Оноо өгөхгүй болохоор нэрээ оноо өгөхөр 100 авд юм л ч. Аа? Оноо өгөхгүй байх шүү дээ. Тэгэхээр 100 оноо алдна. Оноо өгж байгаа хүмүүс нь 100 оноо авчихлаа тий. Right, it's Look alive because you're all getting the same За, prompt this окей. time. Одоо сүүлчийн хайрлал. Яагаад л хийж вэ? Complete the comic. Isn't there a quicker way to lose weight? Let's see what you've wrought. Hand out those medals. Yes, Ask come your 43. dead mama. Ask your dead mama. Yes, but not safe. safe. Unzips the The pant. pant. Тэр бол шал гей. Бекийг шалдан харах. Э. Хоёрдугаар дээр цаа. Э гэж. All right, let's see where those medals went. Silver. And gold. Аа тэд нар gold авчих юм уу? To cold hard points. Хэн ask your dead mama gold өгсөн бэ? Харин тий. Гоё л байгаа шүү дээ. Э baby. What I do, baby? That's the game. Let's see the final scores. Ээ, Бек оноо аваад. Тэгэхээр Чи зайлаа. Чи хамгийн инээдгүй юм шүү дээ Тийм л юм шүү. Аа яг тэ манай найз хөөцгөө. Байна уу. Аа гоё гоё хариулж. Дөөё орох юм бол бас гоё гоё юм хийх. Тийм. Таг таг шаа шаа. Бэк бэк Бэк, оноогоо авцсан тэр нь аймар highlight болоо шаа. Тэгээ би бэк гэж бичгээр оноо авахгүй. Гонорея гэж буруу бичсэн нь аймар гоё. За дараагийнхын шаа. За өөр тоглоом маань. За өөр тоглоом маань. Ер нь энэ дээр тэгээд Quiplash өөр Quiplash-ыг нь үгүй өөр Jackbox-ыг нь тоглосон дээр хаа. Тэр Guespinage гэдгийн шаа. Харин тий. За sure би тэрийг нь бол ямар ч Espionage. мэдэхгүй шүү ерөөсөө. Тэгээд Espionage-ыг шаагаал тэгэл тэр 3KO гэдэг Espionage гэж үсвэлээ. Гоё үг би мэдэхгүй юм. Тагнуулж. Espionage. Espionage. Mayhem. Тэнгүүт Espionage. Тэгээ энийг тоглоод дуусчих вэ. Энэ раундн дээр. Та таанууч гэж. Таануулч. Би хөгжлөөсөн юм. Өөрийгөө Нэлээн үзчихээ. Энэ нөгөө нэг юу шиг шаагаад байгаа юм те. Хүүхдээ орсон шиг шээж юм барилга биш ээ. Монгол шиг л харагдчих те. Харин тий. Монголын нэг барилга шиг л. Нөгөө нэг Мөнгөд хүүхд тэнгэр нааш. Номын сангийн биш ээ. Соёлын төмөргийн ард талд хүүхдийн номын ордон гэдэг шүү дээ. Тэр барилга. Тийм дөрвөн замд байдаг хэвээр энэ юу шиг л харагдчих. Код нь D J J C. Би робот. Ээ гом гом барилга. Оо юу сонгох юм уу? Me is the robot. Ро. Эй. Гоё шээжтэй энэ. Dolphin. Оо би сонгох. Eagle гомбо. Тийм ээ, Eagle сонг сонг. Шаасан. Зөв та. Ой яа чи юу ч сонгосоогүй шүү дээ. Сонгоод л шүү. За, окей. Яах юм? Би одоо дөрвийг мэдэхгүй болохоор. What percentage of people can curl their tongues? Окей. Эй. Trivial юм шүү дээ. Тийм ээ. You get more points the closer you come to Хамгийн ойрхон процентээр тавих юм л та тийм. Аа. Амархан шүү дээ. Аймар их байхаа та. 60 мар байхаа. Би бол тэгж бодож. Тийм би бол бараг 90 мэрэл гэж бодож байна. 93 ч юм уу. Ярилцаад байгаа. Хамаагүй юм шиг. Okay, everyone else. Time to guess if the actual percentage is higher Оо. Та нар одоо тэгээд Шал дэмий хэлж өгсөн юм шүү Аа тэгвэл low шүү дээ. дээ. Аа higher шүү дээ. Энэ бол Low байх жинхэнэ яг trivia гэдэг юм биш. Хэнд ч хэрэггүй. Аа shit. Тоолж Ямар их юм бэ? Би бол Барж чадах юм уу? Хаа за дөрвүүлэнгийнхэн хэнд хэдэн чадах юм? Curl гэдэг чинь юу лээ? Оо би өөрөө оноогоо. Тийм үү? Хилээ ингээд curl хийж чадах юм уу? И энийг хэлж байгаа юм. Тэгвэл хийж чадна л та. Тийм. Би ингэж Би хажуу шиг чадаад байгаа юм уу? Тийм наа чинь бол жоохон бага байхаа. Тий, би наад чинь бас чадна. Манай нэг найз ингэж давалгаал болоо. Би чадна наад чинь. Давалгаалж. За попкорн. Хой хой хой. Асуулт хараач яа та. Театр юу гэнэ? What percentage of people never get popcorn when they go to the movie theater? What the fuck? Аймар бага. Цөөхөн байхаа тий. Аймар бага. Piece of shit. Fucking animals. Ингэж. 14. All right, what do you think? За, одоо бизнес талаас нь бодъё л даа. Аха. Тэгээд энэ зөвхөн Америк, global гэж шүү дээ. Global data. Тийм. Африкт яг байгаа ч биз та. Африк кино театр байхгүй шүү дээ. See the right answer. Эй, хаяр гэдэг шээ. 17. Би бол аймар ойрхон таасан. Тийм ээ. Чи нэлээд он авах. 3 2700 гэж. Nice, их үстэй. Чи нэг авсан. Би түрүүнд 10-аар зөрүүлээд 2000-ыг авсан. Би эхнийх дээр 0 он авсан байсан гэнэ. Таагүй болохоор. Тийм шүү дээ. Киллер, чи яасан яг 0 он юм? Би таахгүй байгаа юм чи. Чи таагүй. Lower гэж. Аа, тийм шүү. Яг чи хүний зовлон асуу. За, одоо би юм уу? Hot air balloons гэнэ. Аа, бас үгээ тайлбарж өгöd байгаа юм уу тий? Have been on hot air balloon rides. Бага байл. Тийм. Сая эхэнд нь нэг мэдээлэл гарч ирсэн үү? Тий. Hot air balloon гэдэг тайлбарж Тий, энэ чинь ер нь хэр их хүмүүст хөлцөөтэй ч байгаа юм билээ тий. Ер нь л цөөхөн л. Тэгээ энэ чинь тэгээд дэлхийн хэдхэн оронд бас байгаа шүү дээ. Тий. Туркээс өөр газар ер нь байд юм аа. Энэ гэхдээ попкорн иддэг хүмүүсээс бага. Доош л гэж таана. Харин тий. За, нэг нь ч дээшээгээгүй. Яа. Failed бол бүгдээрээ л failed юм. Эй. Харин тийм хаа. Were shot down for defecting. Гэтэ 9% гэдэг чинь бас л 10 хүний нэг нь үтсэн шүү дэлхийд даяар. Тийм ээ тий. Одоо дахиад нэг рандом 6 Би үтсэн шүү. Тий, нэг нь үтсэн. Тий. Нэг нь бол байж л юм. Дөрвөн хүний нэг нь бол. Тэгвэл 25% нь Тэгээд би их гэж бодсон шүү. What should I search for in the Би бүр нэг ч оноо. Яг адилхан болсон чинь. Ханти дахиад идэв. Hair in the food гэнэ. Hair and food. Хэдэн хүний хоолноос үс гарч ирж байсан бэ? Харин In their тий. most recent encounter with a hair in a food item, what percentage of people continued eating? Би бол идчихдэг юм. За, ямар газар Ямар хүмүүс жоохон маягтай. Ямар ч дөрөвний нэг нь бол байд юм байна. 25%. Okay, higher or lower? Дөрөвний нэг тааж байгаа. Тий. За, би бол энэс бага байхаа ялцчих. Би бол их баг. What? Чи өөр шиг хүмүүсийг бодоод их юм даа. Хүмүүс тийм аймар desperate байна гэж юу? Зүгээр л идчихдэг шүү дээ. What the You fucking dumb shit. Shut the fuck up, you Mongolian Karen. Mongolian Karen. 69 ч хөөх. Yeah. Damn. Team disgusting for the win. Yeah. Yes. Тэр хүмүүс бүр тийм юутэй гэсэн үг үү те ийм Зүгээр шүү дээ. Complain хийх фобиатай гэсэн үг үү те. Аа? Тийм шүү дээ юм чи дээ. Ер нь тийм. Complain Complain хийх хийж нь өөрөө байгаа аймар лалын. Тийм байх те. Америкээс бусад орныг бодох юм бол Би бүр саяных дээр оноо авдаггүй шаттай юм та. А, гэхдээ үсэн шүү дээ. Цаана юу гараад байгаа юм бэ? Хүмүүс Би үснээс Нэлсэн ер нь байсан үг шүү. Сая чи 25 гээд оноо аваагүй юм уу? Аваагүй. Аймар хол. Аймар хол. Харин тий. За, дахиад гомбо. 10% зүрх юм биш үү? Motion sickness. What percentage of people have barfed in airplane motion sickness bags? За, бодъё л доо. Мал нь нэлээн бас бага байхаа. Онгоц болгонд We have an answer. Чи тийш тааж байгаа тийм. Бүр яг barf гэж байгаа шүү дээ биз дээ. Ялангуяа түүхэн дэх бодоод үзэх юм бол биш тий. Хөөе, миний хариулт гарч ирэхгүй шүү дээ. Гарч ирсэн юм та нар. Аа. Багадаа ингээд бөөлжиж исэн хүмүүс энд байгаа байхгүй юу? Оо, much higher гэж. Much higher гэж гараад ирсэн. За гэж. Тэгвэл би нэлээн доошлуулсан юм шүү. Би much higher-ыг нь үзмээр санагдчихлаа. Me too. One person says lower. And the correct answer is What the fuck? Much lower нэ юм. What the fuck? Stop serving free meals. Thanks a lot. Би гэхдээ нэг би бүр онгоцонд сууж байхдаа нэг ч бөөлжиж байгаа хүн харж байгаа. Харин тийм. Тийм болохоор lower юм шүү. Йоо, ямар аймар муу хариулж байна. Өө хүүди. General knowledge. Кинон дээр байнга бөөлжөөд байдаг болохоос шүү Би ч гэсэн нэрнгээсээ онгоцонд явж байхдаа нэг ч хүн яг Харин тийм бөөлжиж Чи өөрөө бөөлжиж исэн болохоор тэрийг Чи яагаад өөрийгөө гэж бодоод байгаа юм шиг. Motion sickness. Машиных нэ тэгтээ. What percentage we cannot read inside moving vehicles without? Өстөх хэцүү шүү дээ ёо. Ер нь Наа чинь бол яг бараг 50. Энэ бол их байлгүй. Тэ. Наа чинь бараг 100 ч магадгүй. Машины тэр ном Чи тэр зүгээр ном унших балдах. Би бол уншиж оролдож ирсэн. Тэгээ ер нь тал руугаа харин тийм. Ялангуяа Монголд бол бүр хэцүү шүү дээ. Та нар өөрсдөө much higher гэдэг сонгоо авчихгүй тий. Аа Монгол. Everyone's Аа higher except for one. Амхай. And Surveil says Аа Lower юм уу? Not terrible. You get Оноо авсангүй тий. Авсан. Тэгээд Аа гайгүй. би бүр оноо авахгүй нэ. Let's see who got it right. Well done. Би бол Герспанийн суган юм байна уу? Гүйцчихлээ. Who's next? Би бол гүйцэх боломж байгаа л юм байна. Typey typey. Dental work. За өнөөдөр чи их ярьсан даа биз та. Харин тий. Би чинь Шүдийг хоёр л аймар сайн мэддэг гэдэг байгаа What үстэй. percentage of people have had their teeth professionally whitened? Аха. Энэ бол их шүү. Аа, юу л энэ чинь дэлхийд даяар ихээр чинь биз та Африк мафрик ороод хятад мятад ороод ихээр бүр жижиг ирчих юм байна. Хятад гэж. Хятад яашаа. British шүүд болсон. What do y'all think? Higher or lower? Just one person says lower. And the correct answer is Угаасаа аймар low байх хэвээр. Харин тийм Би яагаад 30 хийчихвэ? Харин би Энэс ч бага гэдэггүй чи. Би оноо авна үстэй. Авах байхаа. Much lower. 700 оноо л авч Тийм байгаа. much lower. Жоохон safe бай гэж бодсон. Ажил. Аа 30-аас багыг л гэдэг шин. Оо гүйцсэн. Тийм much гэдгээ дарвал бүр их оноо авах юм л да. Тийм юм билүү. Тийм. Хоёр дахин их оноо авах. Одоо энэ дээр ингэ биз дээ. Condoms. гэж ёо хэрэглэж үзсэн шүү дээ. What percentage of people right now have condoms in their homes? Ямар сонирхолтой. Одоо ингээл буцаад хятадуудыг африкуудыг Гэхдээ бас бодоод гол нь хүүхдүүд байгаа шүү дээ. Хүүхдүүд гэхдээ Гэр гэж байгаа гэрт нь байх юм бол тий. Тийм. Энэ бол аймар л их байх юм байна л да. Яагаад хүүхдүүд яриад байгаа Харин тийм. Үгүй Яа They shouldn't have condoms. А үгүй ээж аав нь гэж байхгүй юу? 50 гээд яац юм уу? Би бол Кста чи ямар higher л гэж. Much higher гэх нь бас эрсдэлтэй байх. Би бол much higher. All in шас. Everyone thinks it's higher. Okay, let's see the right Тийм хүүхдүүдийн ээж аав нь. Энэ хэзээ хэзээ ч 50 байхгүй шүү дээ. Ямар ааш яа. Аймар оноо авах юм. Damn. Та нар тэ бүгдээр оноо авчлаа шүү дээ. 53 гэж шааш. Би much higher гэсэн болохоор авахгүй хаа. Let's see who got it right. Here's Оноо Жоохон оноо авах. Хэдийг авдیں۔ Тэнд хэдийг авч 500 авах. Тийм. I'm sorry. That answer was closer than 15%. Shouldn't have doubled down. Оо. Бүр авахгүй юм уу? Зүг зүг гордож байгаа юм. Авах байсан чинь билүү? Шагаал гараа биз тамаа нэг шээч. Through totally legal means, we found the most За манай гэрт бол байхгүй. Та нарын гэрт байгаа зөндөө байгаа тийм. Зөндөө байгаа. Танайд Байгаар байгаа шүү. Надаа байж. of their lives. Which one would people choose? Let's see what we have. If they could eat only one ice cream flavor for the rest of it. Аа. But only the top three answers will get you points. За амтнуудын яг одоо Rocky Road гэж ямар амт юм бэ? Энэ бол хамгийн basic ass нь л байгаа. Ванила гэж байхгүй аа байна шүү дээ. Олныг сонгож болох юм уу? Эхний 3 top 3 нь оноо авна гинэ. Би бол зүгээр Trusty Neapolitan-ыг сонголоо. Vanilla chocolate strawberry. Yeah. Би chocolate chip. Аймар хүмүүс иддэг юм аа. Америкчууд л аймар иддэг шүү дээ. 2% гэж. Вох! Cookie dough. Энэ яг Америк юм шүү. Global биш. За vanilla chocolate. Strawberry 2%. Миний mint chocolate та нарын strawberry-нээс хамаагүй дээр Харин тий. Харин тий. Strawberry сонгодог юм уу? Cookie dough-ийг сонгоогүй тий. Яг Монголд нөгөөдүүл нь байдаггүй болохоор бид нар strawberry-г сонгодог баг. Тийм. Би яаж байгаа ялч вэ? Харин тий. Шатсан. Яаж орлоо? А за. За би хийх тоглоомд очлоо шүү дээ. Одоо хэн дипломоо шатаахыг тодорхойлох юм байна. Найзгүй болохоор ингээд Эдитээ үзэж байгаа. хүмүүс авчирч Өөрийгөө ухаантай баталдаг. өөрийгөө ухаантай тоглоомоо байнга бэлтэж байгаа хождог. Тэгээд манайшгаа мөнгийг дансаар явуулчих нь үстэй. Yeah. Нэг дахиад нэг шаачих. Би тэр setup тай байсан чамайг бүгдэн дээр нь хожигдоно гэсэн setup байгаагүй л дээ. Тэр бол чиний л алт. Дахиад энийгээ шаах юм уу? Бүгдэн дээр нь хожигдоод байгаа юм уу? За энэ дугаараа гэхдээ дуусгах чи recording. Окей. Чи чамд хожсон юм байгаа юу галаа? Тоо хожсон юм баа. Байгаа. За bye. Ямар ямар бүдүүлэг шат.